За hi guys. Энэхүү бичлэгэн дээр TikTok дээр байдаг сонирхолтой зүйлүүдийг турш үзэх болно. Ямар зүйлүүд байх бол бичлэгтэй хандгаарай. Бичлэг эхлэхээс өмнө лайк болон subscribe дарж манай сувгийг дэмжээрэй. За эхэлцгээе. За hi guys, шинэхэн бичлэгтэй тавтаа морил. За тэгээд олон долоо юм ярилгүй шууд бичлэгээ үзье. За яг миний яг их зүр тарагдж байгаа модны яг яг хажууд нь зогсох юм шиг байна. А тэгээд уртлын нэг цонхнуудын дундлынх нэг юм баримжаагаар ингэ шидэх юм шиг. За болдго юм байна уу? Ийш биш. Ийш. За идлээ дахиад нэг үзье. А болж уу. Nice. А энэ guys болдго юм байна. За энэ бол жоохон хэцүү л юм байна. Дөрөвдөх л байсан баг та. Ингэж орж жагаад яг ингээд аа. Яг юу вэ? Дахиад нэг үзье да. Яг уршаа ингэж зогсож жагаад дөрөвдөх нь ингэж болон авч жагаад Nice. я болцсон. Энэ гайс ингэж одоо яг цонхон дээр тагтан дээр сууж байгаа нөлөөг очиж шаттаах мол тоол юм шиг байна. Гэл ирж байгаа л. Шууд унтарсан үе. Яг энэ дээр ингэж унгамаар идэг. Дахиад нэг үзье да. Яг ингэж шүү дээ. За боллоо. Энэ бол жоохон хэцүү л юм байна. One eternity later. За би чадна. Болцсон. Nice. За за next video. За дэвлээ биш. Ингэж нэг буудаад энэ хаалгын дэглэх модны баримжааг аваад энэ навчны үзүүрээр ингэж шидээд нэг нь болж нэг нь унтарч за дахиад нэг үзье. Модтой баримжаагаар аваад навчийн үзүүр би нэг л худлаа шаагаад байна. Аа за guys учрыг нь ойлгосон шүү. Би навчийн бороо шидэдсэн юм. Тэгээ модны үзүүр бол авах нь зөв заа. Энэ наадлын навчны үзүүр исэн. Аа ингэ болж байна. Тэгээ смокто дахиж нэг хийж үзцгээе. За мол тав яг хаалганы дээл дээр бол шидээд смоко санийхын навчны үзүүрээр. За болж байна. Тэгэхээр guys, long руу оруулдаг шатны энд донтлын багных нь ажил зогсох юм шиг байна. Алтаа нэг ингэ шидлээ. Дахиад нэг үзье. Энийг л болдгоо. За, ихэд нэг үзье та. Одоо олныг шиж үзье. Үгүй. Дахиад нэг үзье та. Болцсон. Яг аз жоохон хойш ухар тойдлогон багных нь хажуу зогсох байсан юм байна. За, ингэ болж байна. За, ингэ барьж байгаа юм. Шийдлээ. Аа. Дээр тэр унаш. Өсөр шийдлээ. За guys, саяны тэр өмнөх видеон дээр бол баг 10 минут зарцуулсан нэг худлаа мэлээ. Тэгээ болсон байгаа. Энэ бол guys, жоохон хэцүү, hard гэх юм уу. Хүй. Number. За, тэгэхээр guys, smoke tip бол нэг иймэрхүү одоо boost гэж ярьдаг бол нэгэн дээрээ гэж давхарлаж гарч үсрээд, тийм, тэгээд алах зорилготой нэг ийм зүйл байдаг. Одоо энэ яг TikTok дээр байдаг tips үүдийг харж туршиж үзнэ. За, явтаж ингэ шат руу ороод дээдлэх гараад үсрээд байсан. Миний тэгэл гарч өгдөг. Тань бус 100% ажиллаж байна. Ширхтээ. Always lured me in. I thought I needed you, even though I had. Нана. Болдгийг нөө энэ пост бол. За, энэ бол лог бол маш хэрэгтэй boost. Заримдаа гэж хаалгаар нэрлж буудаад гай болоод идэг. Тэгж байгаа хүмүүс өвдөг. За, тэгээ энэ boost чтэй яг раунд эхэлж явахд бол ямар ч хэрэггүй, яг нэг эсрэг хоёр, хоёрын эсрэг хоёр болтоход бол хэрэгтэй boost гэж бодож байна. За, энэ boost гэж бол мэдгүй баг байхгүй бах уу. Babidi. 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 За, энэ хүрээд бол бичлэг манай өндөрлөж байна. Бичлэг таалагдсан бол like болон subscribe дарж манай сувгийг дэмжээрэй. За, тэгээд bye, guys.